танилцгаанаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бүгдээрээ хар төрхлөгийн талаар ярилцгаая. Хар төрхлөг буюу мөнгөний нитратыг дэлхийд дахинд хүүхдийн шүдний практикт өргөн хэрэглэдэг. Ямар үед өрхтөг вэ гэхлээр өнгөц болон толбон царлын үед шүдний зөөлөрч эрдсээ алдсан гадаргуг хатууруулах зорилгоор төрхтөг байгаа. Эмчилгээг нэг удаагийн төрхлөлтээр одоо дуусгах боломжгүй. 7-10 хоногийн хугацаатай 2-3 удаагийн давчрамжтай төрчихөж шүд маань бүрэн хатуурч эмчилгээ маань үр дүндээ болдог байгаа. Хар төрхлөг буюу мөнгөний нитрат маань өөрөө ийм өндөр хүчлэлэг шинжтэй pH нь бол 10 гэж явдаг. А энэ төрхлөгийг төрснээр шүдний гадаргуу дээр үүссэн одоо үүсэж үржиж байгаа нянгийн үржлийг зогсоодог. Мөн хар төрхлөг нь өндөр шүлтлэг чанартай ба цоорлын гадаргуу дээр төрснээр цоорлын гадаргуу дээр байгаа нянгийн хүсэлтийг зогсоож амны хөндийг цоорлын нянгаас ангид болгодог. За хар төрхлөгийн сөрөг тал нь гэвэл шүдийг хар өнгөөр буддаг. Шүд байнгын шүдээр солигдтлоо хар өнгөтэй байдаг арилдаггүй. Хувцас, арьс салстанд хөрвөл хар өнгөөр мөн буддаг. Тэгэхээр хүргэж болохгүй. Гашуун төмрийн бэлтгэлтэй адилхан амттай байдаг учраас хүүхэд амнд нь амтлахад дургуйцч ууралдаг байгаа. Хар төрхлөгийг шүдэд ломбдуулах боломжгүй бага насны хүүхдэд одоо хэрэглэхэд их тохиромжтой байдаг. Тэгэхээр сүүн шүд цохуулсан, шүд цаарсан үед нас харгалцахгүйгээр төрхөж болно.